50 сая төгрөг. Энэ бол их мөнгө. Маш өндөр хамгаалтанд ор өнөөдөр мөнгийг авч харлаа. Мөнгө яг хаашаа явж байгааг илрүүлэхийг оролдож байна. Нэг үргэлжлэн тоолсон 5,000-ийн дэвсгэр бүхий мөнгө студид орж ирлээ. Мэлнээр 50 сая төгрөг. Энэ бол 50 саяын үнэт супер шоу нэвтрүүлэг. Сайн байцгаана өрхөм үзэгчдээ Монголын үндэсний боловсрол сүг телевизээс хэрэглэн явуулдаг 50 саяын уул шоу нэвтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаар маань гэр бүлийн тусгай дугаар юм аа. Ингээд өнөөдрийн дугаарт оролцох гэр бүлийнхнийгээ угтан авцгаая. За, сайн байцгаана уу? За, сайн байна уу? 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 За. Өнөөдөр 50 сая уул шоу нэвтрүүлгийн тусгай дугаар гэр бүлийн дугаар явж байна. За, ингээ гэр бүлээр хүрэлцэн ирсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, ингээ өөрсдөө манай телевиз үзэж байгаа үзэгчдэд, орон даяар үзэж байгаа үзэгчдэд товчхон танилцуулахгүй юу? За, тий энэ тусгай дугаарт бас гэр бүлийн улсууд орох ёстой юм байна. Тэгээ би өөрийнхөө одоо гэр бүлийн гишүүд хүүхдүүдээ дагуулж ирсэн юм. Тэгэхээр энэ юу гэхээр боловсрол суваг телевиз, ТV коктейлийн хамт олон маань хамтарч хөгжилтэй гэр бүл гэж олон ангид одоо инээдмийн кино хийж байгаа. Тэгээд энэ кинонд одоо миний том охины дүр тоглож байгаа. Од гэрэл манай жүжигчин Цэндавиш маань. За энэ манай дунд охин Тод гэрэл тоглож байгаа. Жүжигчин Бадамт Цэг. Энэ манай хүргэн хүү. За. Тий. Одоо ирээдүйн хүргэн манай киноны одоо 40 ангит киноны бас төгсгөл рүү хүргэнээр орох юм байна. Тэгээ би одоо баг төгсгөлийн зураг авалт явж байгаа юм. Тэгээ энэ манай дүлгөө юмч. Миний хүргэн хүү хүчтэй хүзүүний хамттай гэж хүргэн хүүгээ бас дагуулж ирсэн. За ингээ гэр бүлийн маань бусад гишүүд одоо төгсгөлийн ангийн зураг авалтанд ороод байж байгаа. Тун удахгүй бас телевизээр гарнаа. Энэ боловсрол суваг телевизээр гарах юм байна. За. Манай эмнэлгийн захирал. Ёндон. Ёндон. Зөв. Аава. Миний хөө одоо тэмбэ гэдгийг харуулна шүү дээ. За ингээд та бүхэнд нэвтрүүлгийн дүрмийг танилцуулъя. Нэвтрүүлэг маань 8 асуулттай. 1-ээс 4 дахь асуултууд 4 хариулт гарч ирнэ. 3 дээр нь та бүхэн мөнгийг байршуулах боломжтой. 5, 6, 7 дахь асуултууд 3 хариулт гарч ирнэ. 2 дээр нь мөнгийг байршуулах боломжтой. Хамгийн сүүлийн 8 дахь асуулт 2 хариулт гарч ирнэ. Аль нэгэн дээр нь мөнгийг байршуулах боломжтой. Бүх асуултыг бодох хугацаа 1 минут. Сэдв бол өнөөдөр сонголт гэж байхгүй. Зөвхөн нэг л сэдв гарч ирнэ. Гэр бүлийнхэн маань сэдв гарч ирэнгүүт түүнийг дөрүүлээ харж зогсож жагаад за энэ хоёр маань үлдъя. Нөгөө хоёр маань одоо төр суужээ гэд хоёр нь тайзнаар үлдээд хоёр нь тусгаалan бэлдсэн өрөөнд дотор орж нөгөө хоёроо дэмжиж суунаа гэсэн үг. За нөгөө өрөөнд сууж байгаа хүмүүстэйгээ ингээд нэг нэгээрээ солигдно гэсэн үг. Харин нэг суусан хүн дахиж гарч ирэхгүй. Ийм дүрмтэй 8 асуулт хүртэл. Мөнгөндөө хурж болно. Та дөрвийн 50 сая төгрөг. Ингээд 50 сая төгрөгтэй боллоо. За. Нэг хурцлд бас нэг ясуу зүгээр үү? Дараа нэг юм уусна. Харин яах вэ? Чи хурж үзнэ үү? Тэгж аяг шуналтай болчих гээд байна. Би чамайг хараад байгаа. Ямар хүн манад хөргөө орох гэдэг энэ үг би хараад байгаа. 50 саяын уул шоу нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар бол гэр бүлийн дугаар, тусгай дугаар байгаа. Ингээд манай өнөөдрийн дугаарт бол эмч Ёндонгийн гэр бүлийнхэн маань хүрэлцэн ирсэн байна. Та дөрөвт 50 сая төгрөг байна. Надад 8 асуулт байна. Тоглолтоо эхлэе. Дуу хөгжим. За ямар ч дуу хөгжим байж болно шүү дээ. Амархан сайхан. Үгүй амархан гэж хөө чинь хөгжмийн зохиолч мохол тий дээрс нь хөгжмийн зөв яруу найрагч шүлэг. Тэгээ одоо сүүлийн үеийн хөгжмийн урсгалууд байж болно. За би өстө байхгүй. Зүгээр зориг хэмэр дагд юм аа. Зүгээр л явъя. Сайхан. За хин хоёр чинь үлдэх үү? Харин аав бол тодорхой. За аав хинтэйгээ үлдэх үү?
Аав сонгол аваад За үзчих. дуу хөгжим дээр одоо хүүхдүүд хэн нь үлдээ гэж бодож байна. Би бас хөрвөө хүүгээ бас одоо ямар юм бэ? Сүүл хэрэгтэй юм дээр хэрэгтэй юм дээр бас хүүгээ ашигтай. Миний За, тэгээ. суухаар Бид явчих. хоёр За. За бид хоёр За юу тийшээ. Тийшээ. амжилт. Ямар мохоо юу юм бэ сандраагаад байгаа юм. Амжилт хоёроо. Оролцогчдын маань нэг дэх асуултын сэдэв бол дуу хөгжим гэдэг сэдэв гарч ирсэн. За аав маань бол дунд охиноо авч үлдсэн. За хүргэн болон том охиноо бол сэлгээний тамирчдын суудал руу оруулсан байгаа тийм ээ. Эхний асуултыг бол ямар ч байсан дунд охинтойгоо давж гарья гэж шийдсэн байгаа. Одоо ингээд дэлгэцэн дээр 4 хариулт гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц тоодог бяцхан ангаахай. Хоёрдугаар дэлгэц нугасны муухай дэгдээхэ. Гуравдугаар дэлгэц ойн хүрэн баавгай. Дөрөвдүгээр дэлгэц олон янзын шувуунууд. Тоглоом хэмээх хүүхдийн дуунд эдгээр амьтдын аль нь дуулагддаггүй вэ? Тоглоом. Тоодог бяцхан ангаахай, нугасны муухай дэгдээхэ, ойн хүрэн баавгай, олон янзын шувуунууд. Тоодог бид Цаг явсан. ангаахай ай хүрэн баавгай олон янзын шоунууд. Зөв охин авч үзчихээ. Яна тавь. Яна. Цагийг зогсоох уу? За тэгээ. Тэгээ. За цагийг зогсооё гэдэг баяр хүргэе. За оролцогчд маань нэг дэх асуултандаа хариулсан байна. Тоглоом гэдэг дуунд эдгээр үгнүүдийн аль үг нь дуулагддаггүй вэ? Аль амьтан нь дуулагддаггүй вэ? Гэсэн асуулт байна. Тоодог бяцхан ангаахай, нугасны муухай дэгдээхэ, ойн хүрэн баавгай, олон янзын шувуунууд гэсэн 4 хувилбараас нугасны муухай дэгдээхэ гэсэн хувилбар дээр 50 сая төгрөгөө бүгдийг тавьсан байна. Яагаад тавьсан? За манай одоо дунд охин маань цэцэрлэгээр их хүмүүжсэн л дээ. Тэгээд ер нь цэцэрлэгтээ орж ирээд олон янзын дуу, хүүхдийн дуу муу дуулдаг байсан. Тэгээд тэрний дачхавья гарч ах шиг байна. Цэцэрлэгийн багш нар маань бас сайн заасан байна. Тоодог бяцхан ангаахай гэдэг айн хүрэн байгуулч ингэж гэдэг л. Хөдөлгөөнтэйгээр. Тийм олон янзын шоунууд тэр ингэж. Тий. Нугасны муухай дэгдэхэ гэж Тийм аахгүй. нуусны муухай дэгдэхэ бол манай нөгөө үлгэр. Тийм үү? Тэгээд За оролцогчд маань хариултандаа итгэлтэй байна. Зөв хариултыг харцгаая. ёо. За мөнгө авах. За оролцогчд маань нэг дэх асуултаа амжилттай давж чадсан. Үнэхээр нугасны муухай дэгдээхэ гэж дуулагддаггүй юм байна. 50 сая төгрөг бүрэн бүтнээрээ байгаа. Одоо бид хоёр дахь асуултын сэдвийг харах гэж байна. Хувцас загвар. За оролцогчдын маань хоёр дахь асуултын сэдэв бол хувцас загвар гэсэн сэдэв байгаа. Одоо дэлгэцэн дээр 4 хариулт нь гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц Иесусийн дуртай өнгө. Хоёрдугаар дэлгэц хойд туйлын далбааны өнгө. Гуравдугаар дэлгэц харанхуйд танигдахын тулд. Дөрөвдүгээр дэлгэц Coca-Cola-ны реклам. Юутай хаваа. Санта Клаус улаангийн хувцастай байдгийн шалтгаан эдгээрийн аль нь вэ? Иесусийн дуртай өнгө, хойд туйлын далбааны өнгө, харанхуйд танигдахын тулд Coca-Cola-ны реклам. Цаг явда. Юу заяа. Есүсийн дуртай өнгө гэхэлэр одоо нэг Есүс өөрийнхөө дуртай өнгөөр Санта Клаусыг магадгүй нөгөө эн чин Америк талтай юм чин тийм байж болох юм. Гэхдээ хойд туйлын далбааны өнгө гэдэггүй. Ерөн зөв Coca-Cola-ны реклам дээр Санта Клаус их гардаг та тийм. Шинжид болохоор нэг удаан хувцастай. Энэ харанхуй танигдахгүй тул тэр аль нь кола. Үгүй Иесус гэдэг чинь яа тэр зүгийг 34 секунд үлдсэн байна. Тур. Есүс хойдод хоёр дээр тавьчих. 25 секунд үлдсэн байна. Иесусийн дуртай өнгө гэдэг дээр тавь. Үгүй харанхуй танигдахын тулд гэж. Харанхуй биш дээ. Хөөе.
Юу юм бэ? Иесусийн дуртай өнгөтэй тавиа. Гүй хойд төлмөр дээр тавьчих. Одоо 6 5 4 3 2 1 цаг дуустаа. Харанхуй танигдахгүй юм. За оролцогч маань хувц цаг өгсөн сэдвийг хоёр дахь асуултын сэдв болгон хүлээн авсан. Дөрвөн хариулт гарч ирсэн байгаа. За харанхуйд танигдахын тулд гэсэн хувилбарыг яагаад орхисон бэ? Би зүгээр яг бодож байна. Тас харанхуйд улаан өнгийн хувцс бас нэг их ядаргаад ах хувцс бол биш. Тийм үү? Тий, ер нь бол улаан гэдэг чинь одоо ингээд харанхуйд бид нар улаан өнгийн хувцс харъя гэж бодохгүй шүү дээ. Тэгэхээр харанхуйд хүн аль болох цайвар өнгө өмсчээж ядгарна шүү дээ. Тий, тэгэхээр энэ чинь тэрийг орхичвоо. Тэрийг л ер нь орхичлаа. Хойд туйлын туяа гэж нэг сони юм байдаг шүү дээ. Маш их сони ингээд улаан өнгө байдаг байхгүй. Туяанд бол улаан, ягаан, хөх, цэнхэр гэдэг. Тэр хойд туйлын тэр өнгийг үзэж харуул бас их сонио. Coca-Cola-ны реклам гэж юу? Аавс асуугаар. Coca-Cola ч өөрөө зүгээр улаан өнгийг бэлгэдэ явдаг. Тийм үү? Тэгээд ер нь дэлхийд дахинд юу гэдэг юм бэ? Одоо мэдгүй бидний мэдэх одоо энэ хойд Орос ч гэдэг юм уу бид нэр рекламыг харж байхад ихэвчлэн Santa Claus кола гэх рекламдах маягтай. Тэгээд Coca-Cola-ны нөгөө одоо рекламны одоо машин дээр одоо Santa Claus-ыг дүрслээ үзүүлсэн байдаг. Одоо ялангуяа бид нар одоо шинэ жилээр 31 хүрэхийн өмнө бол ер нь тувд Santa Claus Coca-Cola-ны реклам хоёрыг хамт үздэг шүү дээ. Оролцогч маань Иесусийн дуртай өнгө гэсэн хувилбар дээр 12 сая төгрөг тавьсан байна. Хойд туйлын далбааны өнгө гэсэн хувилбар дээр 9 сая төгрөг тавьсан байна. За үлдсэн 29 сая төгрөгийг Coca-Cola-ны реклам гэсэн хувилбар дээр тавьсан байна. Харанхуйд танигдахын тулд улаан өнгөтэй хувцсыг сонгосон юм а гэдэг хувилбар дээр бол мөнгө тавиаг байгаа. Зөв хариултыг харцгаая. Биш юм байна. 12 сая төгрөг доош унлаа. Иесусийн дуртай өнгө бол биш юм байна. За, ер нь захаасаа биш гэж яваад байна шүү. Яана. Арай одоо харанхуй танигдахгүй тулд нэг 21 сая төгрөг доош унлаа. Хэрвээ Coca-Cola-ны реклам байх юм бол оролцогч маань 29 сая төгрөгөөр нэвтрүүлгийг цааш дөрвөлжлүүлэх болно. Харин харанхуйд танигдахын тулд гэдэг хувилбар байх юм бол нэвтрүүлгийг өндөрлүүлэхээс өөр аргагүй болох нэ. Харин харанхуй танигдахын тулд бол цагаан л өнгө овц өмсөн мөр. Тийм тод те. Яа. Кола гэхдээ Аавда мөргөө. За, оролцогч маань хоёр дахь асуултандаа хариуллаа. 29 сая төгрөг тэдэнд үлдсэн. Харин 21 сая төгрөг доош унсан. Санта Клаусын хувцас яагаад улаан байдаг вэ гэвэл Coca-Cola-ны реклам юм байна. Тэгэхээр Санта Клаус маань бас нэлээд сүүлд үүссэн зүйл байж таархан тийм ээ. Coca-Cola маань 1895 он гэж бодглохлоор оролцогч маань одоо 3 дахь асуултынхаа сэдвийг харах гэж байна. Хүний бие. Яа. За нөгөө хоёроосоо сэлгээ хийх үү? Яах вэ? За ер нь Бэж дөө. ингээд одоо энэ охинтойгоо бас нэг эхний хоёроо явсан юм байна. Нэг 3 гэж үзээд яваад нөгөө хоёр маань бас юу гэж бодож байна вэ? Яа. За, оролцогч маань бол сэлгээ хийхгүйгээр энэ бүрэлдэхүүнээрээ 3 дахь асуултаа давах гэж үзье гэж шийдсэн байна. Сэдв бол хүний бие гэсэн сэдв байгаа. Одоо дэлгэцэн дээр 4 хариулт гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц бөөр. Хоёрдугаар дэлгэц уушиг. Гуравдугаар дэлгэц өндгөвч. Дөрөвдүгээр дэлгэц нүд. Асуултыг харъя. Эдгээр хүний хос эрхтнүүдээс аль эрхтэн нь нэг төвшөнд биш яг зэрэгцэж байрладаггүй вэ? Нэг төвшөнд биш яг зэрэгцэж байрладаггүй вэ гэнэ. Бөөр, уушиг, өндгөвч, нүд. Өндгөвч бол тийм, нүд бол тийм. Бөөр бол нөө жижиг том байдаг. Өндгөвч юм биш үү? Юу гэнэ хөөе? бөөр нөгөө оол хий. Өндгөрч Эрхтнүүдээс Бөөр нөгөө оол хийчих. бөөр энэ хойноо ингээд энэ хоёр бөөр чинь бас байж дээ. Тэгээд ингээд Хоёр нүд. Уушиг чинь ганц 35 секунд үлдсэн байна.
Хос Аль эрхтнүүд эрхт нь нэг төвшөнд биш. Яг зэрэгцэж байрдаггүй гэж байна. Ер нь гэхдээ нарийн үзүүл заа юу. Хүний нүд бас яг нэг шулуунд байдаг. За мөнгө байршуулаарай. 24 секунд үлдсэн байна. Уушгич юу юу лээ. уушиг. Бөөрдөг тодоо өөрөө өдөртөө 50 штэ. 5 секунд үлдлээ. Мөнгө байршуулаарай. Төвшөнд биш. Та тэгвэл уушиг Нэг төвшөнд өөр байдаг бай. Зэрэгцэж байрдаггүй вэ. Бөөрдөг байхтай. Уушиг биш үү. 7 6 Байрдаггүй вэ. Бөөрдөг 50 та. 2 1 цаг дуусна. Гэхдээ яг нарийн зүгээр яг ер нь зүгээр хүний эд эрхтний яг нарийн үзүүл одоо ингээд Нарийн үзүүл бүгд өөр. нүд ч гэсэн нэг төвшөнд биш байгаа байхгүй юу? Ингээд дади байна. Харж байгаа яг ийшээ дади байгаа байхгүй юу? За минийх ч бас нэг тийшээ дади. Яг нэг төвшөнд биш. За тэгтээ яг нарийн үзэх юм бол бүгд л тийм. А гэхдээ хоёр нүд нэг төвшөнд байна уугүй байгаа. Тийм үү? Хоёр чих байна уугүй байгаа. Бөөр бас ингээд нэг л баймар л байгаа. Би бас энэ охинд иргэдээд байгаа охинд. За оролцогчд маань бол мөнгө байршуулсан байна. Бөөр уушиг хоёр. Нүд гэсэн үйлбэр дээр 5 сая төгрөг тавьсан байна. Та нүдийг жоохон далий гэж бодоод тавьчих уу? Яах зүгээр тэгээд сандраа тавьчихлаа. Нэгдүгээр дади. Хоёрдугаар одоо бодоход би уушиг яг нэг төвшөнд биш байх болов гэж бодож байна. Энэ охиныгоо би бөөр гэдээ хараад уул биштэй гэж бодох юм. Бөөр яг энэ хүний хойнд унжаад нэг шулуунд байд юм болов уу гүн болоод гэж л бодох. 10. Уушиг гэсэн үйлбэр дээр 10 сая төгрөг тавьсан байна. Нүд гэсэн үйлбэр дээр 5 сая төгрөг тавьсан. Үдснийг нь бөөр гэсэн үйлбэр дээр тавьсан юм байна. Би зүгээр одоо бодоход уушгид нэг төвшөнд биш байх үйл гэж бодож байна. Өндгөвчин дээр бодов уу? Уушиг чинь бол Өндгөвчийг бодсон уу? Өндгөвчийг бодсоо. Өндгөвч чинь нөгөө эргэтэн гэж байгаа шүү. Сандрахтай байж за өндгөвч доор дээр байрлал нь энтер гэж бодлоо сая. За оролцогч маань бөөр гэсэн үйлбэр дээр 14 сая төгрөг, уушиг гэсэн үйлбэр дээр 10 сая төгрөг, нүд гэсэн үйлбэр дээр 5 сая төгрөг тавьсан байна. Өндгөвчин дээр мөнгө тавиаг байгаа. Хэсгэн зар сурталчилгааны дараа эргээд уулзцгаая. Асуултыг харъя. Эдгээр хүний хос эрхтнүүдээс аль эрхтэн нь нэг төвшөнд биш яг зэрэгцэж байрладаггүй вэ? Уушиг гэсэн үйлбэр дээр 10 сая төгрөг тавьсан байна. Нүд гэсэн үйлбэр дээр 5 сая төгрөг тавьсан. Үдснийг нь бөөр гэсэн үйлбэр дээр тавьсан юм байна. Эргэмчтэй та бүхэн яг одоо боловсролтой хөтөлбөрөөр 50 сая мөнгө шоу нэвтрүүлгийг үзэж байна. Өнөөдөр тусгай дугаараар гэр бүлийн 4 гишүүн оролцож байгаа. 3 дахь асуултанд хариулсан байгаа. Хүний биеийн хос эрхтнүүдээс аль эрхтэн нь бол нэг төвшөнд байрладаггүй вэ? Нэг төвшөнд зэрэгцсэн юм биш. Одоо би байдаг вэ гэсэн асуулт байлаа. Бөөр гэсэн үйлбэр дээр 14 сая төгрөг, уушиг гэсэн үйлбэр дээр 10 сая төгрөг, нүд гэсэн үйлбэр дээр 5 сая төгрөг тавьсан. Тэр нүдийн тавыг гэж тавьчихгүй. бүслэгтэй бөөрөө даруулж бүсэлдэг шүү дээ. Тэгэхэд эн чинь юу гэдэг юм? Яг юм хосороо ингэж хойно ингэж байрладаг учраас бөөрөө ингэж дарж бааддаг байхгүй. Тэгэхээр би бөөр биш. тийм л дээ. Гэхдээ уушгид төвшний хувьд тэр чинь хөдөлгөөнгүй байдаг. Нүд бол нэг төвшөнд юм байна. Яг жижиг том байдаг л баг. зарим үнэх дади. Нүдэн дээр тавьж байхын оронд өндгөвчин дээр тавьдаг байсан. Яагаад? Өндгөвч өөр газар байдаг юм. Аагүй. Аа? За өнгөрсөн нэр. Өндгөвч. Яна. Уушиг биш болж таарлаа. Мохоо. 10 сая төгрөг мөн доош унс. Нийтдээ 15 сая төгрөг доош унчаад байна. Хэрвээ бөөрөл биш байх юм бол өндгөвч болж таарлаа. Гүг харин бөөдөө шууд ороод хийчих гээд байгаа чинь. Мөнгө авч авах. За ямар ч байсан бадам цэцэг маань бас нэг аминд орлоо бас. Би бөөрийн боловсрох гэсэн юм. За болж. За ингээ оролцогчд маань 3 дахь асуултад авч чадсан 14 сая төгрөг тэдэнд Зөвшөөр бүр. 14 сая төгрөг. сэдвийг харах гэж байна. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчдэр санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк, Туркийн
цэвэр жимсний шүүс Камек брэнд бидэнтэй хамтран ажиллаж байгаа байлаа. Бид одоо дөрөвт асуултын сэдвийг харах гэж байна. Тоглоом. Тоглоом. Тоглоом гэдэг чинь. Би өстой тоглоомд марах хүн шүү дээ. Цом ах юм. Тий, манай одоо хамтарт тоглолцоо одоо Бадам цэцэг маань бас үүргээ их сайн биелүүл дээ. За. Би бол одоо маш их баяртай байна. Баярлаа. За тэгээд тэнд сууж байгаа хоёр хүнээс бас өөртөө Хэн нь ирвэрэ гэж юу? Одоо ирүүлээ гэж чадахгүй. Тэд нар ч өөрсдөө хэн нэг нь хараад ирээ. Та хэнийг гэж сонгож байна? За тоглоом. Манай хоёр юу ярьж байгаа хайлт нэг нь ирж байгаа байх гэж найдаж байна. Тоглоом чи дэрж байна. Цоомог гэж. За. Тэгэхээр цоомоо. За. За ойлгодоо. Эрэгтэй хүн те нөгөө тоглоом сонирхон би бол тоглоом тоглодог хүн шүү. За ойлгодоо. За таныг тусгай мэдээ өрөөрөө урьж байна. Баярлалаа. За баярлалаа. За ингээд оролцогчдоо сэлгэхээр болсон. Лавсруу ах маань бол өөрийн дунд охин болох Бадам цэцгээ сэлгээний суудалд одоо тусгаалan бэлдсэн өрөөрөө явуулж оронд нь өөрийн хүргэн болох Соломон баярыг дуудсан байгаа. Ингээд Соломон баяраа өгтөө авцгаая. За тавын одоо дөрөвт асуултын сэдв бол тоглоом гэдэг сэдв байгаа. Тоглоом. Ямар тоглоом байхыг нь бол мэдэхгүй. Одоо дэлгэцэн дээр 4 хариулт гарч ирнэ. 1-р дэлгэц 8. 2-р дэлгэц 10. 3-р дэлгэц 12. 4-р дэлгэц 20. Тогтцсон. Чи мэднэ. Чи мэднэ. За хоёулаа хамаагүй бол За. Гилийн боолын зураг гарч ирлээ. Энэ зурагт стандарт хөзрийн 1 боолыг харуулсан байна. Энэ хөзрийн 4 боолын нийт хэдэн нүд тоглогчд харагдах вэ? Юу гэсэн? Энэ өдрийн 4 боолын. Өдрийн 4 боолын нийт хэдэн? За одоо энэ хөзрөн дээр бол жишээ нь 2 нүд наашаа харж байна шүү дээ. Тийм ээ? Нийт стандарт хөзрийн бүх боолын 8 нүд наашаа харж байх вэ? Цаг явуулаа. Боолтой 8 юм шүү. 8 л шүү дээ. Чи ил мэдэн дээ. Гүгэн чинь би мэдэх юм байна. Зарим боолынх нь 2 нүд харж байдсан биш үү? Харин. Чи яг хөзрийн тоглодог юм боддоо. Бүгд ийм 2 та надад зарим 4 байдаг юм шүү. Надад итгэв. Зарим боол чи зарим нь ингээд зарим нь ингээд харсан боол. Тэр чи 2 нүдтэй, дороо 2 нүдтэй 4. 8 12 дээр тавих хоёул хуваагаад. Хуваасан дээр юм шүү тэгвэл. Яг мэдэхгүй. Шууд 8 юм биш. Урагшаа харсаад хэдэн секунд 30 уу? 30 секунд үтсэн байна. Энэ бол дандаа хажуунаас Урагшаа харсан хөдрийн юу байдгүй юм да. Тийм үү? За чи ил мэд. За 8 дээр тавьчихгүй. Та итгэхгүй. Та дуулгаас бодож та. Ганц хоёрыг яг хайхгүй. За яг ингэж тавьчих. Цаг дууссан. Оролцогч маань тоглоом гэсэн сэдвийг сонгосон байгаа. Стандарт хөзөр буюу дэлгэцээр гарсан байгаа гилийн боол. Түүнтэй адилхан яг цэцгийн боол, дөрвөлжингийн боол, бундангийн боол гэж 4 боол байгаа. Хэдэн боолын нүд нааша харж байдаг вэ? Гилийнхтэр бол 2 нүд нааша харж байна. Нийтдээ хэдэн нүд нааша харж байдаг вэ гэсэн асуулт байлаа. 8 гэсэн хувилбар дээр ихэнх мөнгөө тавьсан байна. Харин 12 гэсэн хувилбар дээр 3 сая төгрөг тавьсан байна. 10 бол биш үү? Яг зүгээр. Өш 20 бол арай л учир нөгөө хөдрийн 2 удаа нааша харсан бас байж магадгүй. Тийм юм бол байхгүй. Юу зүгээр хөдрийн нөгөө хүн нь байна шүү дээ. Хүн чинь бол боолоор яадгүй шал өөр юм байдаг үстэй. Тийм тэр бол. Ядаад ноён байдаг үстэй тий. Ноён хатан зөндөл юм байна. Боол яг энэ тий. 4 боол. Асуудалгүй зоригтой. За зөв хариултыг харцгаая. За хэрвээ эвгүйдэг юм шиг өсөрдөг юм уу? Шүү дээ. Ганц боолыг нааш нь харуулна гэж байхгүй. Би дандаа хосоор ингээ бодчихгүй. 2 харна хажуу дэшээ харцсан байдаг гэхэд 2 улааны нааш нь харуул зурж магадгүй гэж бодоод 4 боолын нийт хэдэн нүд
тоглогчд харагдах бай гэж. Тэ асуудал бол баймаар юм те. Одоо шууд ингэн Энд одоо хэд харагдаад байгаа юм бэ? Хоёр л доо. 2 сар гэж. Яг 2 байна уу? 2. Одоо 12 онгоо. 8 Өөр минутыг байгаа шиг. Тэгээ 12 онгоос тэр аюушт нэг аюушигаа гаргаж ирэхгүй нэг дуусчих үү яа. Би санагдаа өөрөө би ингэж гарч ирээгүй шүү. Таны дуудлагаар гарч ирсэн шүү би. 20 минут бол байдгүй маа. Байхгүй маань. 12-гүй шүү. 8 л байгаа хөө. 8 баха. Яг юм яаж мэдхүүгээд 12. Хэрвээ 8 Яг 10 байвал ч бас ийггүй шүү. Арайгүй л үү. Гуха. Гуха. Oh my god. Юу вэ? 11 сая төгрөг доош ундаа. 8 минут бол наашаа харж байдгүй юм байна. Дөрвөн боолын. Зөө. Чиш бүр айгүй ихтэй байсан битээ. Харин тий. Тэгэхээр яг хоёр улаананд наашаа хардаг байж магадгүй л гэж зүгээр таамаглаад. За аюуш тэнд өстө боо юм болж байгаа яа. Одоо 10 байж бүр бодлох. Яа, нэрээ сая. Гэхдээ ер нь тоглож байгаа хүн тэр боолын юу хардгүй. Мөнгө авч авна. Мөнгө авч авна. За чи Та тавьснараа. миний хүү дөнгөж орж ирсэн бас хамаг юм унгаасан бас. Хамаг юм унгаас. Юу яаж мэдгүйгээ. За оролцогчд маань дөрөвт асуултаа давж чадлаа. 3 сая төгрөг тэдэнд үлдсэн байгаа. Стандарт хөзрийн 4 боолын нүднүүдийн тоолох юм бол нийт 12 нүд наашаа харж байдаг юм байна. 3 сая төгрөгтэй үлдсэн. Одоо бид 5 дахь асуултын сэдвийг харах гэж байна. Орос кино. Заавал мэднэ те. Энэ сэдвээр шинээр хүн оруулж ирэх үү? Энэ багаараа явах Энд уу? дэр манай бол асуудалгүй. Гүүш ястай аюултай. За энэ багаараа явах уу? Эсвэл сэлгээ оруулах юм уу? Би 11 сая алдсан чи явах уу? Тэгтээ бас. За тавтах энэ багаараа нэг яваад явахгүй да. Цаашаа явах шин. Цаашаа энэ аддаага засч одоо энэ дэр чинь зөв ажиллана гэж бодож явах уу гэж За. Тэгээ би Тэгээ яхаар болов? Энэ багаараа юу? Энэ багаараа л. Нэг явъя та. За оролцогчд маань Одоо 5 дахь асуултын сэдв болвол Орос кино гэсэн сэдв байна. Дэлгэцэн дээр одоо 5 дахь асуулт учраас 3 хариулт гарч ирнэ. 2 дээр нь манай 2 оролцогч мөнгө байршуулах боломжтой юм аа. Одоо ингээд дэлгэцэн дээр хариултууд гарч ирнэ. 1-р дэлгэц Донго Юрий Никулин. 2-р дэлгэц Хулчгар Георгий Вицин. 3-р дэлгэц Хашир Евгений Моргунов. Шүүрэгт тохиолдсон явдал үе ажиллагаа кинонд хэн нь агуулгын манаач эмгэнийг ухаан алдуулах үүрэг хүлээдэг вэ? Донго Юрий Никулин, Хулчгар Георгий Вицин, Хашир Евгений Моргунов. Цаг явлаа. За хин нэг үлээ. манай чим нэг ухаан алдуулах хүлээдэг бай. Кинон дээр ингэдэг штэ. Вицэн нөгөө нэг юм муурнууд барьж аваад нэг хиймэл юу нэг юм юутай ачууранда юм шингээчээд дарж унгаагаад байдаг үстэй. Юрий Никулин болохоор нэг юм хаалга онгоцох нэг юм бах барьчаад хадаа суулаад байдаг. Маргунун болохоор Маргунун яадаг вэ? Нэг цогтөг мохтгол юм хийх гэдэг үү? 35 секунд үлдсэн байна. Мөнгө байршуулаарай. Ухаан алдуулах үүрэг хүлээдэг вэ? Вицэн дээр тавьчих уу? Та өөрөө зурдад тавьчих уу? За тэгэхэд Юрий Никулин гэдэг Маргунов ч цохиж мохоод 22 секунд үлдсэн байна. Вау. Маргунов дээр Маргунов ч яадаг вэ? Та өөрөө юу сайн мэдгүй. 10 9 8 7 6 5 4 3 2 1 цаг дуусна. За оролцогчд маань Орос кино гэсэн сэдв 5 дахь асуултын сэдв болгон хүлээн авсан. Дэлгэцэн дээр бол Донго буюу Юрий Никулин, Хулчгар буюу Георгий Вицин, Хашир буюу Евгений Моргунов гэсэн 3 бидний мэдих жүжигчд байна. Харин Эр үгийн И ажиллагаа гэдэг кинон дээр дэлгүүрийн манаач эмгэнийг ухаан алдуулах үүргийг
хэн хүлээдэг вэ гэсэн асуулт байлаа. Хулчгар буюу Георги Вицэн дээр 3 сая төгрөгөө тавьсан байна. Яагаад? Ер нь яг киноны үйл явдал жоохон санагдчихлаа. Энэ гурав ч нэг зах дээр ч үлээ юм зараад Маргунов ч нэг хяналт хийгээд Никулэн зараад байж байдаг ч үлээ. Тэгээд энэ Вицэн зараад байж байгаа юм аа. Тэгээд нэг юм хийчээд нэг муурнуудаа нэг шавар муурнуудаа ухаалдуулаад унгад тавиад нэг ингэж байдаг. Сүүлдээ эн чинь өөрийнхөө амыг таглаад ухаалдчихдаг шүү дээ. Дөрийн бас дөрийн хөтлөгдөөл явна шүү дээ. Гэт нэг ухаалтаа унцдаг. Би зүгээр Маргунов дээр нөгөө би хаата том хүн нэг юм цохиж хүнийг ухаалдуулах юм байдаг үлээ гэдэг дээр зүгээр жоохон бодож байна. Гэхдээ яг үүрэг хүлээх нь Вицэн хүлээн. Үүргийг бол Георги Вицэн хүлээдгээ гэж ерөнхийдөө бодож байна. 3 сая төгрөгөө тавьсан байна. Энэ бол 50 сая шоуны нэвтрүүлгийн 5 дахь асуулт байгаа. Зөв хариултыг харцгаая. Маргунов нэг яах вэ гэж бодчих. Юу хийж чи? Сони юм аа. Би түрүүнийхээ бодоод байгаа. Шокноос гарахгүй. Шоконд орчлоо би. Яа, Маргунов бол биш юм байна. тэгвэл гайхах. Хайрга. Оролцогчид маань 5 дахь асуултаа амжилттай давж чадлаа. 3 сая төгрөг тэдэнд бүрэн бүтнээрээ байсаар байгаа. Одоо бид 6 дахь асуултын сэдвийг харах гэж байна. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчдэр санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк, Туркийн Тамек брендийн цэвэр жимсний шүүс бидэнтэй хамтран ажиллаж байгаа үйлээ. Бид одоо 6 дахь асуултын сэдвийг харах гэж байна. Сонин хачин. За яг ингэж бодож байна бас. Эхний охинтойгоо бас 3 үед явцсан, тий? Одоо бас цомоотойгоо бас 3 үе. Одоо чи хоёрыгаа хоёлоо давтсан. Бас 3 дахын. За яачсан? Хоёул саяар нь 3 тавилаа гэхэд аюушгаа оруулах боломж нэг байгаа тийм биз дээ. За оролцогчид маань бол 6 дахь асуултаа энэ бүрэлдэхүүнээр нэг яваад үзье гэж шийдлээ. 3 сая төгрөг манай оролцогчдод байгаа. Одоо дэлгэцэн дээр хариултууд гарч ирэх болно. Нэгдүгээр дэлгэц сансрын органик бит. Хоёрдугаар дэлгэц нян. Гуравдугаар дэлгэц мутант амьтан. Нидерланд улсын Амстердам хотын амьтны хүрээлэнд нэгэн сонирхолтой үзмэр бүхий хэсэг 2014 онд нээгджээ. Энд ямар үзмэр нээгдсэн бэ? Сансрын органик бит, нянгийн үзмэр, мутант амьтдын үзмэр. Энэ нэг сонсчихсон сандадах энэ мутант амьтд гэдэг. Тийм үү? Аа. Нян сонирхолтой үзмэр бүхий хэсэг. Сансрын органик бит. Танд юм байна уу? Үзмэр нээгдсэн бэ? Амстердам. Танд бодол байна. Хаана гэсэн бэ? Хүрээлэн. Амьтны хүрээлэн гэж байна шүү дээ. Амьтны үрээлэн. Тэр мутант амьтан байж болох юм. Та инхүү. Амьтны хүрээлэн гэж байна тий? Тий. Амьтны хүрээлэнд нэг сонирхолтой үзмэр хийсэн. Энд ямар Сансрын органик бит гэхэр чинь ч юу? бит шүү дээ. Зүгээр бит шүү дээ. Ням бас харуулж тусахад юм. Амьтны хүрээлэн. Нянгаар үзсэн Ням юм. ч одоо тэгээд ийм томруулдаг шидээр хардаг. 23 секунд үлдсэн байна. Томруулдаг шидээр ингээд энэ ням энэ чинь сонирхолтой үзмэр шүү дээ. Няндаа сайн. Тий. 17 секунд үлдсэн байна. Амьтны хүрээлэнд нэг том томруулдаг шидээр цаана ийм ням байна гэдэг ч юм уу. 9 8 7 6 5 4 3 2 1 цаг дуусна. Амьтны хүрээлэн. Ян чи амьтанд байгаа. Одоо яах вэ юм тэгээд За оролцогчид маань 6 дахь асуултанд хариулсан байна. Нидерландын Амстердам хотын амьтны хүрээлэнд 2014 оноос нэгэн шинэ үзмэр бий болсон юм байна. Үзэгчдийг бол нэгэн татж байгаа юм байна. За тэр нь бол ямар амьтдын үзмэр, онцгой үзмэр байгаа юм бэ? Мутант амьтдын үзмэр, нянгийн үзмэр, сансрын органик битүүдийн үзмэр гэсэн 3 хувилбар байна. Оролцогчид маань мутант амьтан гэсэн хувилбар дээр 2 сая төгрөг, нян гэсэн хувилбар дээр 1 сая төгрөг, сансрын органик бит гэсэн хувилбар дээр мөнгө тавиагүй байна. Яагаад мутант амьтан дээр тавьсан? яг ер нь одоо сүүлийн үед энэ одоо энэ атомын цахилгаан станц ч юм уу те янз бүрийн дэлбэрэлт мэдрэлт юм хумнаас болж одоо амьтад их өөрчлөгдөж хувирдаг шүү дээ.
их сонь аймт одоо энэ юунд Чернобыльд ч юм уу одоо үүссэн гарцсан байгаа гэж байгаа. Тэгээ ер нь дэлхийн нийтэд бол ийм сонирхолтой аймтад бол их бий болсон. Америкт гэхэд асар том царцаа нөгөө тариалангийн талбайны хүний одоо машин дээр байсан гэх жишээтэй. Тэгэнгүүт л одоо юу гэдэг энэ улс орн бол ер нь одоо энэ мутант амьтдыг их сонирхуулж хийж болох талтай. Энэ томроо яаж мэдгүүлсэн байж байгаа юм бэ? Ингээл үзэхээр хүмүүс ороод янгууд янз бүр нянгууд ингээд бүр одоо нөө бөөс мөөс чинь бүр ингээд томруулаа хараад ийм амтан байд юм байж тээ. Гэдэг ч юм уу тий гэж бодчихл одоо энэ бол зүгээр сансрын органик бит хийж байгаа байхгүй тий. Зөв хариултыг харцгаая. Мутант амьтан бол биш юм байна. 2 сая төгрөг доош унсан байгаа. Эрхэм үзэгчдээ зар сурталчилгааны дараа эргээд уулзцгаая. Нидерланд улсын Амстердам хотын амьтны хүрээлэнд нэгэн сонирхолтой үзмэр бүхий хэсэг 2014 онд нээгджээ. Энд ямар үзмэр нээгдсэн бэ? Нян гэсэн хувилбар дээр 1 сая төгрөг, сансрын органик бит гэсэн хувилбар дээр мөнгө тавиаг байна. Мутант амьтан бол биш юм байна. 2 сая төгрөг доош унсан байгаа. Эргүүлжтэй та бүхэн яг одоо боловсрол сүүлзээр 50 сая мөн шоуны нэвтрүүлгийг үзэж байна. Нэвтрүүлгийн оролцогчид маань өнөөдрийн тусгай дугаар буюу гэр бүлийн дугаар хүрсэн ирсэн оролцогчид маань одоо 6 дахь асуултанд хариулж байна. 2014 оноос Нидерландын Амстердам хотын амьтны хүрээлэнд нэгэн сонирхолтой үзмэр үзэгчдийг татгуулсан байна. Энэ ямар үзмэр вэ гэсэн асуулт байлаа. Мутант амьтдын үзмэр байсан гэдэг хувилбар дээр 2 сая төгрөг тавьсан боловч доош унсан. Биш болж таарсан. Одоо харин нян сансрын органик бит гэсэн 2 хувилбар байна. Нян гэсэн хувилбар дээр 1 сая төгрөг тавьсан байгаа. Энэ баг сонирхолтой гэж байгаа юм чинь. Яа. Мөнгө. Зургаат асуултаа давж чадлаа. Гэхдээ 1 сая төгрөгтэй үлдсэн байгаа. Одоо бидний өмнө 7-8 гэсэн 2 даваа үлдээд байна. Одоо ямар тактик хэрэглэе гэж бодож байна? Одоо асуултаа хараалахад ер нь аюушигаа гаргаж ирээ да. Тэгээд багаараа сэдвээ харчаад тэгээд багаа оруулж ирээ. Тэгээ ер нь бол тэгээд юу ч мэддэг ч юм хэрвээ яг гараад ирлээс бүр 100% мэддэг юм байж бас харъя. 1 сая төгрөгтэй үлдсэн. Одоо бид 7 дахь асуултын сэдвийг харах гэж байна. За сэдвээ харъя. Интернет. За сэдв бол интернет. Энд ч юу дээ. Сэлгээ их үү? Сэлгээ. Яста залуучууд л аюушигаа гаргаж ирээ тий. За. Бас нэг гишүүн болох одоо том охин цэнд аюушигаа оруулж ирэх нь байна. За. Том одоо их баярлалаа. Уруу болсон. 50 сая улс шоу нэвтрүүлгийн 7 дахь асуултан дээр тулж ирсэн байгаа. Сэдв бол интернет. За ингээд сэлгэгдэн орж ирж байгаа цэнд аюушигаа угтан авцгаая. За баяр хүргэе. Уг нь бол гайгүй яваад биш үү? Гэтэ шинээр орж ирсэн багийн 2 гишүүдтэй. Сая намайг 8.12 яав. Үүний дараа 8 ердөө 1 сая төгрөг үлдсэн байгаа. Сэдв бол интернет гэсэн сэдв байгаа. Одоо дэлгэцэн дээр 3 хариулт гарч ирнэ. та нар сандад ихтэй аюу сайн. Нэгдүгээр дэлгэц хөргөгч нь толгоогоо хийсэн хүмүүс. Хоёрдугаар дэлгэц бие засж байгаа амьтад. Гуравдугаар дэлгэц богч ажиллаж байгаа хүүхдүүд. Google сайтаас 2 4 1 5 4 3 9 тэг 3 гэсэн тоонуудаар зурган хайлт хийхэд зөвхөн нэгэн өвөрмөц төрлийн зургнууд гарч ирдэг байна. Энэ тоонуудаар ямар зургнууд гарч ирдэг вэ? Йоо. Яна. Энийг бол үнэхээр бодхаас өөр арга байхгүй юм бэ.
2 4 энэ чи ямшлог хөөх боломж олго тий. Юу вэ? Өвөрмөц төрлийн юу гэсэн блэ? хөргөгчн толгоогоо хийсэн хүмүүс Зургаас гарч ирдэг байна. Богц ажиллаж байгаа хүүхдүүд өвөрмөц төрлийн зургнууд өвөрмөц гарч ирдэг. Энэ үү? Би засж байгаа амт дээр 50 юм байна да. Би л авч гисэн ингэж бодож байна. Ажиллаж байгаа хүүхдүүд бол нэг Хугацаа байна. 25 секунд үлдсэн. хөргөгчн толгоогоо хийсэн ч бас өвөрмөц л. Гэтэ тэрийг зургийг авах гэж Би засж байгаа амтд гэх юм бол тэ байж байгаа. Өвөрмөц төрлийн зургнууд гээд. За ингэж л буутахаас өөр аргагүй. толгоог Үнэхээр ингэж хайж үзэв. Харин энийг дараа нь ингэж хайж үзмээр юм байна. харин тийм 10 9 8 7 6 5 4 3 2 1 цаг дуустаа. Тэргүүлжтэй 50 сая уул шоу нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Нэвтрүүлэгт оролцож байгаа хоёр оролцогч маань 7 дахь асуултанд хариулсан байна. Чин толгоогоо хийсэн хүмүүс бие засж байгаа амьтад богт зажилж байгаа хүүхдүүд гэсэн 3 хувилбар байлаа. Ерөнхийдөө бол боломжийг бодож үзв үү? хөргөгчн толгоогоо хийсэн хүмүүс гэхээр айгу олон таан дээр хүн болгон толгоогоо хөргөгчөнд хийгээд тахгүй учраас тийм олон зургийг илэрхгүй байх гэж боддог байхгүй. Бийцж байгаа амьтад бол яг амьтны ертөнц гэдэг ч юм уу, амьтны ямар нэгэн нэвтрүүлгүүд ч юм уу, тийм юунууд, фотонууд бас их байх магадaltaй гэж бодоод байна л та. Яг энэ тоогоор хайлт ихэд аль нь гарч ирэх вэ гэдэг л сонирн байгаа. Тэр бол мэдэхгүй. Тэрнээс энэ тооны ард ямар ч одоо өвөрмөц төрлийн зургнууд байдаг. Зургнууд байлгаж болно шүү дээ. Тийм ээ. Богц ажиллаж байгаа хүүхдүүдийг ч гэсэн өвөрмөцөөр хийж болно. Жижигэн хөөхөн хүүхдүүд л үдээгээд нөгөө бохин хагараад уруулаа минь ялцсан тий тэгээд бохоо булаацж байгаа ингээд янз бүр тэгээд ер нь ягаад бие засж байгаа амьтад дээр тавив? Яг нөгөө зургнууд би болохоор нөгөө зургнууд мод гэсэн болохоор тэр болгон нэг хөргөгчөнд хүмүүс толгоогоо игээ зураг аваад авах болов явах бол гэдэг юм бодцъя. Тэгээд одоо ингээд бодоод хахад бол хамгийн өвөрмөц нь бол хөргөгчөнд толгоогоо хийсэн хүмүүс явах магадaltaй юм байна. Яг тэгэхээр тий тэр болгон хүмүүс тийг сэтгэхгүй шүү дээ тий. За оролцогчд маань ямар ч байсан бие засж байгаа амьтад гэсэн хувилбар дээр 1 сая төгрөгөө тавьсан байгаа. Энэ бол 50 сая уул шоу нэвтрүүлгийн 7 дахь асуулт. Зөв хариултыг харцгаая. Хүүхдүүд нэлээ. аль нь ч яаж болох мэдэхгүй байна. Богч ажиллаж байгаа хүүхдүүд бол байдаггүй юм байна. Тийм байна. За Google-ийн саяны тоо бүхий тоонууд руу орох юм бол тийм ээ сайт руу орох юм бол хөргөгчн толгоогоо хийсэн хүмүүсийн зураг байдаг юм байна. Нэвтрүүлэгт маш амжилттай оролцож 7 дахь асуултыг хүртэл амжилттай оролцож чадлаа. Үнэхээр сайхан оролцлоо. Та бүхэнд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. За. Эргэмэгчтэй 50 сая уул шоу нэвтрүүлгийн тусгай дугаар үүгээр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баярлалаа.